Юу, та миний crush. Тэгээд дуугаа их гоё шинэчилж, өөрсдийнхөө одоо яг тэр хоолойндоо өөрсдийнхөө тэр ингээд яг vibe-нд тохируулж ингэж бас дууныхаа хөгжмийг найруулгыг их бас сонирхолтойгоор концепцийг хийсэн байна. Сая хэнд нь ашигтай байсан. Залууд нь ашигтай байсан. Энэ охинд нь илүү ашигтай байгаа гэсэн. Хэн нэгэнд нь төвөгтэй байсан сая дуулахад. Зүгээр мэдэхгүй, миний зүгээр хоолой дээр юм гацаад байх шиг байсан юм аа. Ариун сувд гитар тоглодог. Тийм, тоглодог. Тэгээд юу, та миний crush. За. Тийм, нөгөө цэнгүүнээс өмнө болохоор миний lock screen дээр таны нөгөө нэг яг ийм ар талдаа ийм цэнхэр фонтой яг ийм зураг чинь миний lock screen дээр байдаг байсан байхгүй юу? Тийм. Одоо л цэнгүүн байгаа. За, цэнгүүнээрээ зав. За, ахыгаа их сандаргаж байна. Хамтрагч хөгжмийн боловсролыг дэмжигч Total Music.